Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол улсын засгийн газраас 2022 оны 6 дугаар сарын 17-ны өдөр Монгол улсын их хурлд өргөн мэдүүлсэн газрын ерөнхий хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн хэлцэх хэсэх асуудлыг байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо 2022 оны 11-р сарын 15-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Нийгэм эдийн засгийн хөгжлийн явцад газартай холбоотой олон талт харилцааг хуучин хуулиар зохицуулахад хүндрэлтэй болж, тус хуулийг шинжлэх, босронгуй болгох цаг үе нийгэм эдийн засгийн шаардлага тулгараад байна. Монгол улсын үндсэн хуулийн үзэл баримтлалын дагуу газрыг эдийн засгийн эрхлэлтэнд оруулах, газрыг өмчлөлийн хэлбэр зориултаас шалтгаалan бусад төрлийн нийтийн эд зүйлсээс ялгаатай авч үзэх, газар зохион байгуулалтын үйл ажиллагааг цогц байдлаар төлөвлөх, газар эзэмших эрхийг эд хөрөнгийн эрхийн зохицуулалттай нийцүүлэх, газрыг улсын болон тусгай хэрэгцээнд авах зориулалт тавигдах шалгуур, нийгмийн зайлшгүй хэрэгцээнд газрыг чөлөөлөх, нөхөн сэргээх, газрыг дүүцүүлэн хамгаалах, иргэнд газар өмчлүүлэх, нийтийн эдлбэрийн газрын ашиглалт хамгаалтыг сайжруулах, улсын хэмжээнд газрын төлөв байдал чанарт мониторинг хийж үнэлт дүнэлт өгөх, төрийн хяналт маргаан шийдвэрлэх зэрэг асуудлыг цогцоор нь шийдвэрлэх зорилгоор уг хуулийн төслийг боловсруулжээ. Хуулийн төсөл батлагдсанаар газар тулгуурласан эдийн засгийн суур харилцааг зохицуулж, газрыг эдийн засгийн эрхлэлтэнд оруулах нөхцөл бүрдэж, газрын асуудал төлөвтөөсөө эхлээд газар олголт, бүртгэл, ашиглалт, үн татвар, төлбөр, хяналт, хамгаалалт хүртэлх бүх үе шаттай нээлттэй ил тод болно гэж хууль санаачлагч үтсэн бөгөөд хуулийн төслийг Ди парламент ЦГМН цахим сайтэд байршуулж иргэд олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын хорооны хуралдаанаар төслийг хэлцэх үед Улсын их хурлын гишүүн Ганнибал бэлчээрийн асуудлыг тодорхой тусгах, эдийн засгийн эргэлтэнд оруулах, орон нутагт тулгардаг бодит бэрхшээлийг шийдвэрлэх, атарсан газрыг эргэлтэнд оруулах, сумын төвийн газрын төлөвлөлтийг наривчлан тусгасан эсэх, Улсын их хурлын гишүүн Наранбаатар газрын асуудал эрхэлсэн даргаыг томилж чөлөөлөхөд тухайн аймаг нийслэлийн засаг дарга нартай зөвшөлдсгөр тусгаж байгаа нь оновчтой эсэх, цэргийн анги байгууллагуудыг газрын төлбөрөөс чөлөөлөх асуудлыг нэмж тусгах, төвлөрлийг сааруулахад хуулийн төсөл тодорхой заалт туссан эсэх, Улсын их хурлын гишүүн Бачаргал хуулийн төслийг хэлцүүлэхэд бэлтгэх өөрөг бүхий ажлын хэсгийг өргөн бүрэлдэхүүнтэй байгуулж нухацтай хэлцэх, газрын нэгдмэл сангийн ангилал хоорондын өөрчлөлтийг төлөлтийн төвшин тодорхой болгох, тусгай хэрэгцээний газрыг олгоход салбарын яамд хоорондын уялдаа холбоог хангах, бэлчээрийн газрын ашиглалтын асуудлыг зүү ёсоор зохистой шийдвэрлэх, хот суурны тэлэлт хөгжилд шаардлагатай байгаа газрыг тусгай хэрэгцээнд авах, засаг захиргааны нэгжийн оролцоог хангах, газрын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагад бүх эрх мэдлийг төвлөрүүлсэн байгаа нь оновчтой эсэх, хилийн зурс газрыг байгуулад дундын ашиглалтын хувьбар болгож байгаа нь хуульд нийцж байгаа эсэх талаар асуулт асууж хариулт авлаа. Түүнчлэн Улсын их хурлын гишүүн Туван бэлчээрийн тодорхойлолт суур зохицуулалтын тусгасан эсэх, Улаанбаатар хотыг тойрсон сумдын хилийн цэсийн маргаантай асуудлын талаар газар зохион байгуулалт төлөвлөгөөг баталсны дараагаас тулгарх асуудлыг хэрхэн зохицуулах, атар газар болон тусгай хамгаалалттай газар нутгийн зохицуулалтыг тодорхой тусгасан эсэх, хилийн зурс газрын асуудлыг дахин нягтлах, Улсын их хурлын гишүүн мөнгөцөг газрын асуудал нь бүх нийтэд хамааралтай учир зохих төвшин хилцүүлэг хангалттай зохион байгуулагдсан эсэх, өмнө яригдчихсэн бэлчээр ашиглалтын хуулийн зохицуулалт энэ хуульд тодорхой туссан эсэх, отрийн бүс нутгийн асуудлыг гэрээгээр зохицуулахаар тусгаж байгаа цохимжтой эсэх, аж ахуйн нэгжид газрыг давуу өрхөр олгохоор заасан хуульд нийцэж байгаа эсэх, тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хуулийн төслийг яаралтай өргөн мэдүүлж хамтд нь хилцүүлэх, соёлын өвийн үйл ажиллагаа явуулж байгаа татвар төлөгчийн газрын төлбөрөөс чөлөөлж байгааг дэмжиж талбайн хүртээмж хангалттай байгаа эсэх, бэлчээр отрийн бүс нутгийн асуудлыг оновчтой тусгах, Улсын их хурлын гишүүн Бэйсэн улсын тусгай хамгаалалттай газар нутгийн захиргааны байршлыг оновчтой болгох, кадастрын зургалд нэр буруу оруулсан зөрчлийг засах, Улсын их хурлын гишүүн Гамболд газрын маргаан болон хилийн цэсийн асуудал шүүхтэр хилцэгдэж байгаа нийт маргааны 23% эзэлдэг учраас
үйлийн төслийг нухацтай олон нийтийн төсөөллийг оролцуулан хилцүүлэх, газрын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагын эрх мэдлийг өргөжүүлсэн байгаа нь хуульд нийцж байгаа эсэх, газрын дуудлага худалдаагаар олсон орлогыг зүү зохистой зарцуулах, газар зохион байгуулалтын цагдалбарыг төсөв батлагдахаас өмнө босруулах зэрэг асуудлаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын их хурлын гишүүн Идэрбат бэлчээрийн хомсдол өвөлжөө хаваржаа отрын асуудлыг хуулийн төсөлд тодорхой тусгах, аймаг сумын хилийн цэсийн асуудлыг хөндөхгүй байх, хилийн зурвасын асуудлыг бэлчээрт асуудлыг тусгаснаар зөрчил үүсэх хэсэх, улсын их хурлын гишүүн бэйсэн хуулийн төслийг дэмжиж газрын ерөнхий хуулийн үйлчлэл хүрээнд тусгасан хүн хуулийн этгээдийн тодорхойлтыг нягтлах, тусгай хамгаалалттай газар нутаг Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн нийцлийг хангах, улсын их хурлын гишүүн энх баяр газрын асуудал нь аюулгүй байдал тусгаар тогтнолын асуудал бөгөөд бүх хүмүүст бүх салбарт хамааралтай суур хууль учир улсын хурлаар нухацтай хилцэх, газрын асуудлаарх суур судалгааг сайн хийсэн энэ хуулийн төслийг дэмжиж байгаагаа илэрхийлээд газрын багц хууль болон иргэний хуулийн нийцлийг хангах, улсын их хурлын гишүүн Ганнибал газрын реформ хийх зорилго хангагдаагүй, шинчлэлийн асуудлыг бүрэн тусгагдаагүй, газрын асуудлыг цогцоор нь шийдээгүй байгааг анхаарах, улсын их хурлын гишүүн Гамболд нэр томьёог цэгцлэх, гадаад үг хэллэгээс зайлсхийх, тусгай хамгаалалттай газар нутагт газар олголттой холбоотой маргааныг шийдвэрлэх, тусгай хэрэгцээний газрын зориулалтыг хөнгөвчлөх иргэд хохирдог явдлыг зогсоох, орон нутгийн иргэд засаг захиргааны нэгжийн оролцоог хангах олон талаас ярьж хилцүүлэг хийх шаардлагатай байгаа талаар санал хэлсэн болно. Газрын ерөнхий хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийг тус байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 66.7% үзэл баримтлалын хүрээнд хилцхийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанд хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, газрын ерөнхий хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн газрын тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, газрын ерөнхий хуулийг дагаж мөрдөх журмын тухай, авто замын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, аялал жуулчлалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, байгаль орчин нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, байгаль орчныг хамгаалах тухай хуулийн зарим заалтыг хүчингүй болсон тооцох тухай, барилгын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, газрын тосны бүтээгдэхүүний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, газрын хэвлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гамшигаас хамгаалах тухай хуульд нэмэлт оруулах тухай, төмөр замын тээврийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, сэргээгт эрчим хүчний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрчим хүчний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, түгээмэл тухат тархацтай ашигт малтмлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, ургамал хамгааллын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, улсын бүртгэлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, ойн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, чөлөөт бүсийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, харилцаа холбооны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хөрөнгө оруулалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хөр хамгаалалт цөлжилтөө сэргийлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, үйл хөдлөх эд хөрөнгийн барьцааны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, усны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын хилийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэрлэл үйлчлэгээний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хог аяллын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хот суурин газрыг дахин хөгжүүлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хувь хүний орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хот суурины ус хангамж ариутгах татуургийн ашиглалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, ашигт малтмлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, тарилангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, сууц өмчлөгчдийн холбооны эргэцүүлэн байдал нийтийн зориултаа орон сууцны байшингийн дундын өмчлөлийн эд хөрөнгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын эргэцүүлэн байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, үл хөдлөх эд хөрөнгийн албан татварын тухай хуулийн зарим заалтыг хүчингү болсон тооцох тухай,
зөрчлийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэхэсэх талаар байгаль орчин хүнс хөдөө аж ахуй байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж хөөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа сарын жигшүүн. За